Өнөөдрийн хичээлээр бүгдээрээ нэг шин дуу сурна. Уус далайн тэртээгээс гээд шин дуу сурна. Бас нэг шин цохилт сурах байгаа. За бидний өнөөдөр үзэх дуу маань болохоор ми мажор дээрээс явдаг эхэлдэг дуу байгаа. Тэгээд ми мажорыг бид нар өмнөх хичээл дээр үзсэн. За тэгэхээр бусад функцнуудын зааж өгье. Тэгээд фа диз минор гэдэг функц байгаа. Энэ функц маань болохоор бүтэн байрлалтай байгаа. За фа диз минор маань болохоор 1-р гурав 2-р латны бүх утсан дээр дарагдана. А 2-р гурав маань болохоор ерөөсөө утсан дээр дарагдахгүй байгаа. Тэгээд 3-р гурав 5-р утсны 4-р лат 4-р гурав 4-р утсны 4-р латн дээр дарагдаад га фа диз минор маань баригдах юм аа. За тэгээ одоо дуурцгаая. За фа диз минор ингэж дуурнаа. За дараачийн барилт болохоор ля мажор гэдэг барилтаа. Бид өмнөх хичээлээр болохоор ля минор гэдэг барилтыг үтсэн. Тэгэхээр одоо ля мажор ля гэдэг барилт маань болохоор ингэж баригдах байгаа. Нэгдүгээр хороо болохоор бас дарагдахгүй. Шууд 2-р хунаас эхлээд 2-р хороо 4-р утасны 2-р ладан дээр 3-р хороо болохоор 3-р утасны 2-р ладан дээр 4-р хороо 2-р утасны 2-р ладан дээр дарагданаа. Тэгэд одоо бүгдээрээ дуургаж хэццгээе. За ингэж дуурах байгаа. За дараачийн функц нь болохоор C major гэдэг функц. C major функц нь болохоор бас бүтэн байрлалт. Энэ болохоор өмнөх бүтэн байрлалтнуудаас бас хүнд байж магадгүй ер нь ол арай хүнд байрлалт байгаа. Тэгэхээр за C major-ыг яаж урах вэ гэхээр 1-р хороо 2-р ладны утаснууд дээр бүгдэн дээр нь дарна. 2-р хороо болохоор 4-р утасны 4-р лад, 3-р хороо 3-р утасны 4-р лад, 4-р хороо 2-р утасны 4-р ладан дээр дарагданаа. Ингэж дуурах байгаа. За тэгээд дараачийн бас нэг шинэ барилт болохоор до диз минор гэдэг барилт байгаа. За до диз минор маань болохоор за 1-р хороо болохоор 4-р ладны бүх утсан дээр дарагдана. 4-р ладны бүх утсан дээр дарагдана. 2-р хороо болохоор 2-р утасны 5-р ладан дээр 3-р хороо болохоор 4-р утасны 6-р лад 4-р хороо 3-р утасны 6-р ладан дээр дарагдана. Ингээ бүгдээрээ до диз минороо дуургаад үзье. За ингэж дуурнаа. Шин дон дээр шин функцнуудыг хэрэглээд дуугаа дуулж үзцгээе. Тэгээ энэ дуун дээр энэ функцнууд хаана хаана яаж орох юм бүгдээр одоо сурцгаая. Уус талан тэртэгээс таны хар гол мэт урснаа зүрх сэтгэлэнэх хүйтэн эзэн эрх чөлөөг өгдөө би юнэн баярлахтаа өдөр бүр гараа өгөө таны хар надад илч махтан дуусна таны хариг махтан дуусна таны хариг махтан дуусна таны хариг махтан дуусна таны хариг махтан За ингээд саяны хөдсөн барилтууд маань энэ дуун дээр бүгд орж байгаа. Тэгэхээр та нар анзаарсан бах энэ дуун дээр бол өмнөхөөс шин цохилт орж ирж байгаа. Тэгэд одоо бүгдээрээ энэ шин цохилтыг сурцгаая. За бидний өмнө хөдсөн цохилт маань болохоор 1 2 3 4 гэсэн хэмжээтэй байгаа. Тэгэд энэ цохилт маань болохоор одоо 1 2 3 4 5 6 7 8 өмнөхөөс 2 дахин илүү урт хэмжээтэй цохилт байгаа. За тэгэхээр яг одоо бид нар өмнөх шигээ бас энэ цохилтыг кодлж авч үзнэ. 1-ийн А, 3-ийн А, 4-ийн Б, 5-ийн Б, 7-ийн А
гэсэн дойлууд дээр яг цохилт маань цохигдноо. За тэгэхээр 1А, 2А, 1А, 3А гэдэг байгаа маань болохоор өмнө бид нар үзсэн байгаа. За тэгээ одоо цохиж үзье. За яг ингэж цохигдох байгаа. Яг зөв хэмжээнд дээр, зөв дойлон дээр цохих юм бол. За одоо бүтээр тоолоо цохиж үзцгээе. 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 Энэ цохилтыг болохоор ерөнхийдөө бусад ойлнууд дээр цохилт хийж баяжуулж болдог. Одоо жишээ нь за энэ цохилтэн дээр холболт хийж үзье. Тэгэхээр холболтоо болохоор 8А, 8Б гэдэг дойлон дээр нэмж оруулнаа. За энэ холболт маань болохоор ямар ашигтай вэ гэхээр яг хоёр цохилтыг хооронд нь холбож өгч байгаа. Одоо ямар нэгэн дод болоход функцнес функц шилжчихэд цохилтыг холбож тийм тасалдалгүйгээр тоглоход хэрэгтэй байгаамаа. Тэгэхээр ер нь бол энэ холболтыг өөрийнхөө мэдрэмжээр ч юм уу яаж хийж болно гэхтээ ерөнхийдөө бол яг тодорхой гэх юм бол 8А 8Б дээр цохиход бол энэ холболт маань үснэ. Тэгээдс үүнээс гадна 2А 6-агийн дээр ч юм уу цохилт нэмж оруулж болно. Ингээд ирэхлээр цохилт маань бол илүү баялаг болж байгаа. Гэтэ та бол яаж цохиж болно? Өөр намуух ихлээ сүултээ одоо жишээ нь ингэж болно л та. Гэх мэтчлэн та ерөөсөө бүх тоглоод дээр цохисон ч гэсэн болно. Тэгэ энэ цохилт маань болохоор ерөнхийдөө удаан дуун дээр цохигддаг. Энэ жоохон удаан темпийн ч юм уу хүндэтгэлийн дунд дээр цохиход тохиромжтой байгаамаа. Уустасан тэгтэйгээс таны хар гол мэт усна зүрх сэтгэлээ хүйтэн эзэн их чөлөөгөө би өнөнд баярлаа өдөр бүр гараа өргөн таны хар надад ирэхэд үргэж магтан дуусна таны харийг магтан дуусна таны харийг магтан дуусна таны харийг магтан дуусна Таны харийг магтан дуусна Намайг бүжиг бүжгэн Бүгш олон инэдэг Тэд нар эсэг мэдвэн Хам баярлан дуус бүжиг бүжгэн Ингээд өнөөдрийн маань хичээл бол ингээд үүгээр өндөрлж байна. Гэрийн даалгаварт та бүхэнд нэг гам өгнө. Энэ болохоор бид өмнө болохоор зөв энгийн гам тэгээд мажорын гам үтчихсэн. Одоо тэгэхээр минорын гамыг та бүхэнд гэрийн даалгаварт өгнө. Ля минорын гамыг одоо та бүхэн зааж гэн 6 дугаар утасны 5 дугаар ладан дээр энэ болохоор яг ля гэдэг өнгө дугарч байгаа. Энэ л хорлын өнгө байгаа. За тэгэхээр гам маань эндээс эхэлнэ. Тэгээд дараа нь болохоор 7 дугаар ладан дээр 6 дугаар утасны 7 дугаар лад. Аа ингэж. Тэгээд дараа нь болохоор 8 дугаар лад. Тэгээд 5 дугаар утасны 5 дугаар лад.
Тэгээд 7-р лаад. Тэгээд 8-р лаад. Аа, тэгээд 4-р утасны 5-р лаад. Тэгээд 7-р лаад. За. Ля минор ингээм болохоор яг ингээд дуусч байгаа. Ахны хичээл дээр болохоор гамыг яаж унших тухай заажсан. Яг тэр одоо зүйлсийг мартлгүйгээр яг гама уншаарэ. Хурууны байршил, пикни байршил татах зүйлс энэ төр. Энэ л болохоор минорын гам. За ингээд өнөөдрийн хичээл маань үгээр дуусчихын. Тэгээд дараачийн хичээлэр болохоор тик цааж байна да. Акустик гитар дээр яаж татах, дуун дээр яаж татаж явах тухай зааж өгөх байгаа. Та иймэрхүү маягаар таталтуудыг яаж хийх тухай дараа чичэлдэр заана. За ингээд бүгдээрээ дараа чичэлээр уулзцгаая.